хаан шиг хэн хамгаалах ёстой талаар мэдээллийнхэнд хүргэе. Монгол банкны тухайд богино хугацаанд хүлээлтийг удирдах олон талт болгох үүргийг хүлээдэг. Эдийн засгийн суур хүчин зүйлс муудаж байгаа нөхцөлд төгрөгийн хаан шиг дан ганц интервенц хийх аргаар хамгаалах нь валютын нөөцийг шавхах өндөр эрсдэлтэй юм. Улирлын хэлбэлцлийг шийдэх дан ганц мөнгөний бодлогоор төгрөгийн хаан шиг хамгаалах боломж тун бага байдаг юм а. Тэгвэл засгийн газар улсын хурал дунд болоод урт хугацаанд ямар хариуцлагыг хүлээдэг гэдгийг хамтдаа харцгаая. Экспортыг нэмэгдүүлэх, валютын нөөцийг нэмэгдүүлэхийн тулд экспортын бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх ёстой. Мөн дотоодын үйлдвэрлэлийг дэмжих, 3 дугаарт хөрөнгө оруулалтын таатай орчныг үүсгэх, гадны хөрөнгө оруулагчдыг татахын тулд засгийн газраас дэмжлэг тусалцаа үзүүлэн тэдний эрх ашгийг хамгаалах, хууль эрх зүйн таатай орчныг бүрдүүлэх үүрэгтэй байдаг юм. Харин дээрх үүргүүдээ Монгол банк засгийн газар хэрхэн яаж биелүүлсэн бэ гэдэг хариултыг үзэгч танд үлдээж байна. Эдийн засаг муудсан монголчуудын нөхцөл байдал хүнд байна хэмээ өнгөрсөн 100 хоног тангалттай ярьсан энэ гадаадын хөрөнгө оруулагчдад болоод иргэдэд сөрөг хүлээлтийг үүсгэсэн юм. Энэ нь суур эдийн засгийн үзүүлэлт муу дунтаа гарахад ч нөлөөлсөн гэдгийг хэлж байгаа юм. Сүүлийн 7 жилийн хугацаанд анх удаага дотоодын нийт бүтээгдэхүүний үзүүлэлт хасах түнтэй гараад байна. Улсын хурлд 65-уулаа байгаа ардын намынхан сонгуулийн гол таактик болох эдийн засаг сүрч байна. Монголчууд үлгийтэй хүүхдээсээ эхлээд өртөө гэсэн мессеж утга олж өнөөдөр ханшийн савлгаа огцсон мууч төсвийн алдагдал төсвийн орлогынхоо 3-ны 1-тэй тэнцсэн юм. Одоо айлгах тактикаа орхиод эдийн засгийг хэрхэн сэргээх ажилдаа ханцуу шамлан орох ёстой болсныг судлаач хамглан сануулж байгаа юм. Манад орж байгаа урсгал өнөөдөр алах ба штэ тийм ээ. Нөгөө оюу толгоогоос Эрдэнтес ордог орлогын хэмжээ өнөөдөр 0 цаацсан. Тухайлбал оюу толгоо өнөөдөр 6.2 сая долларын алдагдaltaй шүү дээ. 3 дугаар үлэрлийн байдлаар ганц орлого оруулж байгаа гэсэн. Эрдэнтийн асуудал өнөөдөр ямар яригдж байгаа вэ тийм ээ. Нөгөө орлох урсгал 0 цаагаад дээрэс нь гарах урсгалын байнгын хэрэгцээ дээрэс нь одоо нөгөө үр зээл төлөх юм хэрэгцээнээс үүдэлтэйгээр зах зээл дээр төгрөг үнгүүдч эхэлж байна. Энэ хурдсыг одоо зогсоох арга нь юу гэхээр зэрэг зөрүүд нь валютын урсгалаа дотогшлох урсгалыг нэмэгдүүлэх арга. Тэр дотогшлох урсгалыг нэмэгдүүлэх боломж потенциал нь манад байна уу гэхээр зэрэг байхгүй болоод байна. Мөн хаанаас хідэн төгрөгийн хөрөнгийг босгоод эхлээд нэн тэргуунд ямар ажил хийх ёстойгооч өнөөдөр тодорхойлоог байна. Гадна талд эргэж буцсан хит ойлгомжгүй засгийн газар улсын хурлын уялдаа холбоогүй шийдвэрүүдээс үүдэж гадны хөрөнгө оруулалт саарч байгаа гэдгийг засгч шүмжилж байгаа юм. Хитгэн өдрийн зөрүүтэйгээр өмнөх шийдвэрүүдээс үгүйсгсэн мэдээлэл нь хөрөнгө оруулагчдад сөрөг мессеж болж очисоор байна. Өрийн дарамтанд орсон Монгол улсыг аврах гарц гаргалгаа хэрэгтэй байгаа болохоос биш. Харлуулах айлгах арга барилаас асуудалд хандаж болохгүй гэдгийг эдийн засагчид хараат бус судлаачид дуу нэгтгээр анхааруулсаар байгаа.